Язгуур урлаг гэхээр зөвхөн ахмад насны хүмүүс сонсож сонирхдаг гэж та яриа боддөг юм биш үү? Харин сүүлийн үед залуус маань үндэсний хөгжмөө үеийнхэндээ таниулан сурталчлах ажилдаа ганцуу шамлаа оржээ. Үүний нэг жишээ болох морин хуурч амар сайхныг өнөөдрийн дугаартаа онцолж байна. Түүний хөгжмийн нэвтрүүлэг үзэж байгаа нэг үзэгчтэй энэ чим мэндийг хүргэж байна. Морин хор хөгжмийг одоо 2000 оноо 5 дахь ангиас одоо хөгжим бүжгийн коллежээр одоогийн консерваториос сургуулсан. Монгол Улсын гавьяа багш Ялтан цэргийн Батбаяр багш удирдлагын доор суралцаад 2009 он одоо мэргэжлийн морин хуурчтай бакалавр зэрэгтэй төгсөж дөрөв одоо цэргийн дэвжид мэдлэг морин хуурч ажиллаж байна. Ер нь хүүхд багтаа ер нь улаг тайртай дуулах дуртай хүүхдээс л та. Тэгээд ер нь л анхаа маань яг хөдөлж аваачаад шалгуулад сонсог ритм маш олон үе шатад амжилтад дамжиж өнөөгийн одоо нэг хөгжим урлагийн хөгжим бүжгийн коллеж сургууль тэгээд тэнцэж ордог. Дугуйл тал дээр нь одоо нэг мэргэжлийн тал дээр илүү төлхөө бас уран бүтээлээ хийж зорихыг хүсдэг. Өнөө цагийн хүүхэд залуус одоо сонсогчид орчин хэлбэрийн уран бүтээлээ төрүүлж эхэлсэн. Тэгээд төрөх хугацаанд 2019-с хойш идэвхтэй морин хор хөгжмийн одоо дугуйлт хэм маягийг гаргаж ирэх хүссэн. Яагаад заавал морин хор гэхээр ардын бие биелгээ татлага уртын дуу тэгээд ийм ардын хэв шинжтэй хэмиг заавал тоглохоос гадна өнөөгийн орчин цагийн хэлбэрт дуулгаж өнөөгийн дугуйлт морин хорийн дугуйлтыг бас энэ чиглэлээр нь морин хор хөгжиж бас ингэж дуурдаг шүү гэсэн хэм маягийг онцлог гаргаж ирэхэд бол уран бүтээлээ илүү төлхөө орчин цагийн хэлбэр зохиож одоо төрүүлж эхэлсэн. Морин хор хөгжмөөр анх бол яг сурж явах хугацаанд л өөр ингэсэн бүтээлтэй болохыг маш их хүсэж мөрөөддөг гэсэн. Миний хамгийн анхны уран бүтээл бол загтлагд уран бүтээлдэг. Тэгээ загтлаас хоошоо 4-5 уран бүтээл морин хөрийн яг госол хэмжээний хөгжим бүтээлийг өөрөө бас найруулж, зохиож төрөж эхэлсэн. Тэр дундаа бол одоо ардын аман зохиолоос сэтэлцэж өнөө цагийн бидэнд өвлөж ирсэн дайралцаа гэдэг уран бүтээл гэдэг. Энэ бүтээл нь илүү бас хүнд бас нэлээд бас хүнд хүрж урмын үгийг бас авсан уран бүтээл байгаа. Аман цохол гэхээр ерөөдөө бол үлгэр домог төөс магтаал домог ертөнцийн 3 морог гэх бүхий л одоо хэмжээний авралын бүхэл цогц одоо бүтээлүүдээр энэ ардын аман цохлоос сэтэлдэж бидэнд одоо өглөж ирсэн байдаг. Энэ утгаараа ч юм одоо өнөөгийн залуучууд сонсогчдоо бас энэ бүтээлээ бас таньж мэдүүлж одоо өвлж үлдээхийн тулд дайралцсан бүтээлийг одоо хийсэн байгаа. Энэ дайралцсан бүтээлийг одоо уртын дууч одоо наран жаргал дүүтэйгээ бас хамтарч одоо хийсэн байгаа. Тэгээ хөгжмийн нариу тал дээр одоо TikTok студийн Том мистер Пуна гэж залуу найз маань ажилласан байдаг. Өөрөө нэг дандаа аялуугаа зохиодог. Цаашаа бас мэргэжлийн хэмжээний бас сонсогчдод таалах хэмжээний бас найруулж тэгээ дараа нь хэцийн төлөлтөнд морин хорийн бүтээл гэж гардаг.
оюутан цагийн хөгжиж байхдаа бол их дууны хамтлагтай байсан. Тэгээд тэр жоохон авьяас маань их хамтлагтай байх найзуудтайгаа дууныхаа үгийг зохиодог байсан. Тэгээд тэр жоохон авьяас маань жоохон нөлөөсөн юм болов. Тэгээд цаашдаа энэ өөрийгөө хөгжүүлээд энэ хор хөгжмийнхаа бүтээлийг одоо өөрөө зохиож эхэлсэн байгаа. Тэгээд цаашдаа бас нийслэлийн хэмжээний хөгжмийн зохиолчдоос бас уран бүтээл аваа дараагийн уран бүтээл бас гарах байхаа. Бит гэдэг нэртэй одоо зүрхний химнэл цохилт гэсэн утгатай хамтлагтай ах нэр өгч ирсэн. Тэгээд нэлээ 15-6 нэлээ дуу гаргаж ирсэн шүү. Тэгээд ерөөхдөө тэрнээс нэг 4-5-ын клипжүүлээд одоогийн сошиал YouTube хуудсанд байдаг зүрхний химнэл, нойргүй хот, тэгээд чамгүй гэдэг дуунууд манаас итгэдэг байдаг. Зүрхээ чөлөөлөө ер нь л хоор хөгжмөр уран бүтээл хийж байгаа миний бүтээлүүд ерөөхдөө өнөөгийн морин хор хөгжим байна. Бид өвлөгдөж ирээд энэ сайхан өв соёлыг хоош хойшийн хүүг залууст битгий мартагтаасаа үргэлж санаж дурсаж үргэлж энэ өв соёлоор бахархаж яваасаа гэсэн зорилгоор одоо уран бүтээлийг хийж таниулж та миний зорилго байгаа. Тэгээд цаашдын бүтээлүүд дээр бас шинэ залуу артист одоо рэпер ч юм уу дууч ч юм уу хамтрахыг гэсэн бас ихтийн зорилго бас байгаа. Уран бүтээлийг хийсээс цаашаа бас хил дамж бас олон улсад бас нэг хүчээс хорих ч юм уу тийм ихтийн зорилго тавьсан бас ажиллаж байгаа. Тийм загварын шоу тэмцээн дээр бас морин хорийн одоо аялгуугаар ягаад ба шинэлэг бас гоё дууралтаар бас тоглож болохгүй гэж бас тэр үедээс ч юм уу морин хорийг бас дэлгэрүүлэх зорилгоор хуур хөгжмийг бас тоглож түүхийг дэлгэрүүлэх зорилгоор бас тоглож болохгүй гэж. Эхний удаад зорилго анхны би даасан цогн дээр төлхөө ажиллаж байгаа. Тэгээд эх оноос яг амар сайхны он цагийг эхлээс гэсэн миний би даасан цомог бас хөгжмийн морин хорийн хэмжээний цомог гарах байхаа. Одоогийн байдлаар 7 уран бүтээлийг бэлэн болцсон байна. Тэгээд ерөөдөө 10 трактай бүр хэмжээний морин хорийн гослын хэмжээний цомог гарах бодолтой байгаа. Он цагийг эхлээс уран бүтээлэдэг. Энэ маань миний одоо 2 дахь уран бүтээлж гарсан бүтгэл байна гэдэг. Тэгээд нэрнээс нь харахад бол он цагийн эхлээс ихэрэл бүхий л одоо хүнд одоо аз жаргал баяр баясгал өтөр гуниг зовлон жаргал бүхий л юм багтдаг. Тэгээд энэ хүү аялгаараа сонсогчдод хэлэхэд миний аялгуунаас өтгөлж байгаа хүн байвал баяр баясгалыг ирч хүч бүхий л сайхан бүхний мэдрэмжийг аваасаа гэж хүсэж одоо энэ он цагийн эхлээс бүтээлийг зохиож төрүүлсэн байдаг. Тэгээд сонсож болвол миний одоо бүтээлийг сонсоод өөр мэдрэмж таашаалыг авах байх. Хөгжимгүйгээр л ерөнхийдөө амьдралыг төсөөлөх аргагүй. Тэгэл хөгжим одоо хөгжмөөр бүхий л амьдралын утга жанр өдөр хоног баяр баясгалыг л хөгжмөөр илэрхийлж одоо та бүхэнд таашаал мэдрэмжийг тайвширлыг өгч байгаа. Тэгээд миний хийж байгаа уран бүтээлийг та бүхэн сонсоорой. Тэгээд амар сайхан гэсэн YouTube channel-аар уран бүтээлийг сонсож дэмжээрэй.